За, сайн байцгаана уу? За, өнөөдөр миний ярих байгаа сэдв бол урд нь бас нэг ярьжсэн. Гэхдээ дахиад арай өөр байдлаар тайлбарлах хичээе. За, энэ бол надад ямар камер тохирох вэ? Би ямар камер хөдлөж авах зүгээр вэ? Тэ, өөртөө яаж тохирсон камерыг сонгох вэ гэдэг талаар арай нэг тал талаас нь бас дахиад нэг өөр өнцгөөс яриад үзье. За, камер мэдээж та сонгох гэж байгаа бол өөр тохирсон камераа сонгох хэрэгтэй. За, тэгэхээр өөр тохирсон камера та яаж одоо сонгож авах вэ гэхээр та жишээ нь юунд ашиглах гэж байгаа гэдэг нэгдүгээр сайн тодорхой болгох хэрэгтэй. Хоёрдугаар та өөрийнхөө мөнгө санхүүг сайн төлөвлөх хэрэгтэй. Ингээд мөн ирээдүйн шиг хандлагыг жоохон харуул. Зүгээр ирээдүйд одоо ер нь цаашдаа 1-2 жилд ямар камер илүү зах зээл дээр байхаар байна. Аль камер нь илүү одоо эргээд би зарлаа гэхэд юм уу те үнэ хөлсөө барьж чадахгүй ч гэдэг юм уу. Эсвэл ерөөсөө би яг энэ камерыг аваад энэ чиглэлээр ажил хийн. Тэгэхэд надад энэ хэрэгтэй гэдгээ л одоо сайн ойлгож судлах хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр камер гэдэг бол одоо энэ харагдаж байна. Гэхдээ камер гэдэг бол хоёр хэсгээс үндсэн хоёр хэсгээс бүрдэж байгаа. Body, lens буюу дуран их бий тийм үү. За тэгэхээр камер авахдаа нэг анхаарах зүйл бол бодины энд байгаа энэ юуг сайн анхаарах хэрэгтэй. Энэ бол mount гэдэг. Яг энэ lens энэ хоёр яг ингээд углуургаараа таарад ингээд нэг камер гэдэг зүйл бүрдэж байгаа. Тэгэхээр зэрэг камер өдрүүлж байгаа компани болгоны mount бол ондоо байгаа. Гэхдээ нэг одоо чинь Canon брэнд гэхэд ийм дөрвөн янзын ийм mountтай камер үйлдвэрлэж явах жишээтэй. Тэгэхээр зэрэг яг энэ камер зориулсан линз бол жишээ нь яг энэ камертай төгс ажиллана гэдээ ойлгож болно. Гэхдээ энийг бол яг өөрчилж энэ хоёрын хооронд адаптер буюу хувиргах залгаад өөр төрлийн линзийг энэ өөр төрлийн камерт ашиглаж болдог. Гэхдээ тэр бүгд бол бас 100% ажиллахгүй байх тохиолдол байдгаа зарим зурагчид ярьдаг. Яагаад тэгэхээр маш хурдтай юм зураг дарж байгаа үед фокус алдах ч юм уу жоохон гацах гэх мэт зүйлүүд бас гардаг. Тийм учраас аль болох өөрийнх нь одоо зориултын линзийг өөрийнх нь бодид ашиглах зүгээрээ гэж ярьдаг байгаа шүү. За. Тэгтээ ерөөсөө огт ашиглаж болохгүй гэсэн үг биш. Тийм байгаа. За. Body бол дотор бас олон янз. Mirrorless, DSLR тэгээд дотроо мэргэжлийн, хагас мэргэжлийн сонирхогчийн ингээ явчихна. Линз мөн адилхан сонирхогчийн стандарт линз, за мэргэжлийн линз гэдэг ингээд prime буюу одоо дан юм зүүм биш одоо энэ бол ингээд зүүмлж байгаа шүү дээ. Гэтэл одоо зүүмлдгөө одоо зөвхөн энэ бол 18-аас 55 мм-ийн хооронд бол ингээд зүүмлжнэ гэсэн үг. Гэтэл зүүмлэхгүй ерөөсөө зөвхөн ганцхан фокус рингтэй юм линзнүүч байдаг. Тэгэхээр та ерөөсөө өөр тохирох камер линзийг олж авах нь хамгийн чухал. Тэгэхээр зэрэг энэ линз камер хоёроо яаж сонгож авах вэ гэдэг дээр л та өөрөө сайн ажиллах хэрэгтэй. Дээрээс нь бичлэгүүд сайн үзэх хэрэгтэй. Тэгээд нэгд хөрөнгө мөнгө гаргаад авч байгаа учраас та ирээдүйн 1-3 жилд бол ямар ч байсан хоцрогдохооргүй тийм камер авчвал танд мэдээж хэрэгтэй. Тэгээд мэдээж камернууд бол одоо Монгол мөнгөөр нэг 300-400 мянгаас эхлээд 30-40 сая хооронд тий одоо зөндөл үнэтэй камерууд байгаа. Тэгэхээр тэр хэдүүлээ ямар ч байсан дэлгэцэн дээр нэг одоо сүүлийн үед гарсан нэг мундаг камерыг талаар бас нэг харж үзье тий ямар хүн хайштай яадгийг үзье. Тэгээд хамгийн гол нь та өөрт тохирсон аппарат олж авахыг хичээгээрэй. Тэхийн тулд энэ бичлэг бас танд багч гэсэн нэмэр болох болтугай гэж одоо хүсэж байна. Ингээд өөрт тохирсон камера та олж авах хэрэгтэй. Ингээд бичлэгийг үзцгээе. Нэг зүйл хэлэх юм марцсан байна. Та яг одоо subscribe дарах хавдгийг мартаарай. Хэрвээ subscribe дарах гэхлээр бүгд хэсэг гарч ирж байгаа бол та танд Google account буюу өөрийнхөө Gmail-ийг хийгээд адоор нь
өөрийнхөө нууц дугаараа хийгээд ингэснээр таны Google account албан ёсоор идэвхтэй болж та бүх YouTube сувгуудад subscribe дарах болон comment бичих эрхүүд нэгддэг байгаа шүү. Ингээд subscribe. За одоо бүгдээрээ Sony-гийн одоо хамгийн сүүлд гарсан юм нэлээд хүчин чадалтай мундаг камера байгаа. Энэ бол Sony A1 гэж камера байгаа. Бүгдээрээ энийг зүгээр сонирхоод үн хөлс нь ямар байна? Хаана хэдэр зарагдаж байна? Зүгээр сонирхоод үзье. За энэ бол Sony A1 гэдэг камера байгаа. За гараад ирлээ. За ерөнхийдөө мегапиксел. За мегапиксел гэдэг бол энэ чехэд бол яг юм гэрэл зургийн төрөлдсөн юм хэрэгсэл зардаг дэлгүүр байгаа. За энд бол Sony Alpha A1 их бий буюу body маань харагдаж байна. За хамгийн сүүлийн үед гарсан хүчин чадал гэж амар за харж байна. 8K. За 8K бол одоохондоо 8K зурагт дэлгэц ер нь өргөө хэрэглэнд бол тийм айхтар нэвчэрч амжаагүй байгаа. За 35 мм full frame. Ийм байна. За тэгээд оролтуудыг харж байна. Лангийн оролт байна, HDMI. За тэгээд микрофон, чихвч. За тэгээд ер нь бол энэ камер бол өөрөө хүчин чадал сайтай учраас та энэ камерыг аваад бүрэн ингээд тоноглоход бол бас жинхэнэ одоо бараг кино хийндэ. За энэ камерны үнийн хувьд тавга харж байна. 193,990 крон. 193,990 крон. За зүгээр энийг хэдүүл зөв үнийг бодоод үзье. Монгол мөнгөөр. За энэ ч одоо хэд юм бэ? 193,990-ыг үрчгэн. За баг монголч одоо 1 крон 127.8 лав байгаа. Баг сая баг 130 хүрээдсэн. Тэгэхээр ер нь за хамгийн багаар бодъё л 125-аар бодъё. Тийм үү? 125-аар. За ийм үнэтэй байна. Тэгэхээр ийм үнэтэй body авахын тулд ийм хэмжээний мөнгө төлнө гэдэг бол бас амаргүй даваа. За тэгвэл энийг бол хамгийн сүүлд гарсан технологийн дэвшил мэдээж мөнгөтэй өн хоббинд өнөхөр хайртай хүн бол авах л байх. Энийг ямар улсууд голчлон энэ камерыг авч ийнө гэхээр зэрэг ерөнхийдөө л видео хийдэг те мундаг одоо ийм хүмүүс авж байгаа. За Монгол мөнгөөр тэгэхээр зэрэг нэг ийм body аваад дахиад нэг ийм линз авахд та дунджаар ер нь хэд 26 27 мянган. За 27 сая төгрөг дунджаар зөвхөн нэг линзтэй шүү. Ингээд авахд 27-оос 28 сая төгрөгөөр та авах нэ. За тэгээ мэдээж та өөрөө memory card аавна те. Хурдтай сайн memory card авах хэрэгтэй ч гэдэг юм уу. За тэгээд нэг ядаж нэг запас нэг батарей аавч гэдэг юм уу. Ингээд та мэдээж тоноглоо явах хэрэгтэй болно. Зүгээр энэ бол жишээ болгоод танд харуулж байгаа. Одоо хамгийн сүүлд гарсан ийм mirrorless төрлийн камерууд иймэрхүү хүн ханштай байна. За юу гэдгийг зүгээр заавал 20 хэдэн саяар камера аваад байх шаардлага, body авах шаардлагагүй. Зүгээр Canon 1100D гэдэг камерыг авъя гэж бодох юм бол за хэрэгжилжсэн нь бол юу гэдгийг одоо ингээл янз бүрийн үнэтэй те нэг 4-5 мянган кронд ингээд стандарт буюу kit lens гэж яриад байдаг. За 1855 энэ стандарт линзтэйгээ энэ төр бол тавал авч болохоор байна. Гэхдээ мэдээж үн дагаж чанар гэж байдаг. 24 саяын body 500 мянган төгрөгийн body хоёрын хооронд бол ямар их ялгаа байгааг бол тайлбарлах юм бол дуусахгүй мэдээж харьцуулжгүй их ялгаа бий. Гэхдээ юунд зориулж энэ бодигаа ашиглах чинь вэ гэдэг нь л өөрөө маш том одоо асуулт байгаа. Тэгэхээр та үнэхээр клип хийх гэж гинөө, кино хийх гэж гинөө, тэ бүр реклам зарцуулга хийх гэж гинөө. Тэгвэл мэдээ танд энэ А1 танд байх хэрэгтэй. Body lens тийм үү? Body lens. Их бий гэдэг байгаа монголоор их бий. За энэ бол мэдээ линзээр явчихж байгаа. За эсвэл дуран гэдгээр хэлж болно тийм ээ. За тэгэхээр хүмүүс болохоор зэрэг аппарат гэхээр зэрэг энэ хоёрыг зүгээрээ ингээл байн хамт байж байгаа юм гэж боддог. Тэгэхээр мэдээж
энэ тустай үнэтэй. Одоо саяны бичлэг дээр гарч ирснээр бол Sony-гийн тэр A1 гээд камер бол дан энэ нь нэг 24 сая орчим байна шүү дээ. 24 багаар бодоход. За линз нэг зүгээр нэг энгийн линз нь баян ашиглагдах нэг линз нь гэхтэл нэг Монгол 3 сая гаруй төгрөгтэй байна тийм үү. Тэгэхээр яагаад линз нь тустай нэг айхтар үнэтэй энэ тустай байна. Тэгвэл зүгээр тайлбарлаж хэлэхэд за нүдний шил гэж бодъё. Нүдний шил гэж бодвол энэ араа бид нар нүдний шил хийлгэхдээ араамаа эхэлж сонгочоо дараа нь линзээ сонгодог юм зүтэй. Тэгэхээр зэрэг энэ араам бол ерөөсөө body гэдээ баг ойлгочих болно. Тэгээд араамдаа таарсан линзээ бид нар авах хэрэгтэй тийм үү. Тэгэхээр зэрэг сайн араамн дээр сайн линз хийвэл тэр мэдээж сайн нүдний шил болно. Яг тэрнтэй адилхан. Мэдээж хол орой одоо бүгдийг хардаг энэ линзээ авдаг линзээ авъя гэж байгаа бол тэр чинь мэдээж яг тохирсон араамн дээр сууж ижил. Жишээ нь таарахгүй араамн дээр өөр таарахгүй линз хийж болохгүйтэй л яг адилхан. Би зүгээр маш энгийнээр ойлгохдоо тайлбарлаж байгаа шүү. Ойлгоорой. За. Тэгэхээр линз өөрөө бас олон янз байгаа шүү дээ. Би урдны бичлэгүүд дээр оруулсан байгаа. Та бүхэн үзэх юм бол яагаад линзнүүдийн үн ханшнаад нь тий ондоо байдаг. Зарим нь маш үнэтэй линз байхад зарим нь хямдхан линз ч байдаг. Тэгэхээр тэр бүгд бол ерөөсөө л нүдний шилтэй бас л ялгаагүй тийм ээ. Яг цэвэр шил үү, хуванц руу яг ингээд цэвэр одоо болор 100% болроор хийж байгаа линзүүч гэдэг юм уу. Гэх мэт л тэндээсээ ялгаагаад бүгд үнэтэй байдаг шиг энэ линз бас л яг адилхан тийм байхгүй юу. За тэгэхээр ерөөд ойлгосон байх гэж байна те. Линз аппарат body гэдэг бол ерөөсөө араам. Линз гэдэг бол яг энэ гол харуулж байгаа зүйл чинь. Энэ линз тунгалаг харах уу, жоохон бүрзгэр харах уу те. Тэгээд мэдээ цаашлаад ярих юм бол олон юм үзүүлэлт байдаг. Тэрийг мэдээж ганц нүдний шилэнтэй тайлбарлаж болохгүй. Яг энэ чинь нүдний шилний араамн дээр линзээ хийхин тулд зүгээр одоо бид нартай үед бид нар яаж ашигладаг вэхээр зэрэг урд нь нэг юм хоёр талдаа соргостой нүдний шилэн дээр ч юм уу юм хар өнгийн өөр юм одоо бууралт нааж болдго шүү дээ. Яг тэрнтэй адилхан бас хэрвээ би Canon-ы линзийг Sony-д ашиглах гэж байгаа бол энэ хоёрыг холбодог адаптер гэж зүйл байдаг. Эндээ их хэл суулгаад дараа нь энийг авахсарчдаг. Тэгэхээр зэрэг би заавал Sony-гийн линз ашиглаад байхгүй. Өөрт байгаа Canon-ы линзүүдийг ашиглаад Sony-гийн ашиглаж болно. Эсвэл Nikon-ыг ашиглаж болно. Эсвэл Lumix, Panasonic одоо юу гэдгийг тэднийг ашиглаж болно. Гэхдээ тэр болгон бас мэдээж өөр ингэсэн давуу талтай, сул талтай. Тэгэхээр зэрэг сул тал нь юу гэхээр зэрэг магадгүй фокус алдах ч юм уу. Маш яаралтай үед жоохон ингээд жоохон удаан ажиллах ч юм уу. Гэх мэт ийм одоо нэг янз бүрийн сул талууд байдаг. Мэдээ давуу тал бол та үнэтэй линзнүүд авахгүй яг өөрт байгаа линзнүүдээ тэр үнэтэй бодинд ашиглаад зураг аваад байж бас болох юм талтай байдаг. Тэгэхээр ерөөсөө камер сонгоно гэдэг бол яг өөртөө таарсан, хэрэглэнтэй таарсан юу камераа олж аваад бодигоо олж аваад тэрэндээ таарсан линзнүүдээ авах хэрэгтэй болоод байна. Энэ л хамгийн гол хүчээр байгаа юм да. За тэгэхээр камер сонгох үндсэн хэдэн одоо шалгуурууд байна шүү дээ. Үндсэндээ бол их хамгийн ээлжинд мөнгө төгрөгийн маань боломж байх юм тийм үү? Хэдэн төгрөгийг авах гэж байгаа. За хоёрдугаарт нь өөрөө юун зориулж авах гэж байгаа? Спортын зураг авах гэж байгаа юм уу? Байгалийн зураг авах гэж байгаа юм уу? Реклам зар сурталчилгааны зураг авах гэж байгаа юм уу? Эсвэл зөвхөн өөрийнхөө сошиал хэрэгцээнд, гэр бүлийн хэрэгцээнд аялал зугаалахад хэрэглэх гэж байгаа юм уу? Гэх мэтлэн байдлаас ургаад таны тэр мөнгө төгрөгийн санхүүтэй шиг холбогдоод нэг сонголт гаргаж болж байна. Эсвэл юу гэдэг энэ надад одоо хөнгөн камер хэрэгтэй байна. Авч явахад хөнгөн камер хэрэгтэй байна ч гэдэг юм. Эсвэл надад бол би бол нэх явахгүй хүн хөл дээрээс ингээд байгалийн зураг авах учраас надад нэг юм гоё цэнэгээ удаан барьдаг ийм камер хэрэгтэй байна ч гэдэг юм. Гэх мэт ийм сонголтуудаас та өөрөө яг өөрт аль нь тохирох вэ гэдгээл та сонгож авах нь чухал. Тэгээд дээрээс нь мөн энэ бодины маань одоо бат бөх чанар гэж байна. Тэгээ одоо жишээ нь жоохон
дөргөөтэй газараар явж зураг дарнаа, ганц нэг унгааж магадгүй ч юм уу эсвэл тэ тийм нөхцөлд аль камер нь илүү батгах байдаг юм ч гэдэг юм уу. Энэ талаас нь судлах хэрэгтэй. Жишээ нь mirrorless камерууд, нэмхэн юм толгүй камерууд. Тэд нар бол бат бөх чанарын хувьд арай хэврэг гэж хэрэгэлдэг хүмүүс ярьдаг. Зарим нь бол 100% тэр чинь хүний өөрийн арчилгаанаас болдгийм аач гэж ярих зурагчид байна. Тэгэхээр зэрэг энэ бүгдийг тал талаас нь л судалж байгаа л тавирхаа сонголтыг гаргах хэрэгтэй. Бас нэг анхаарах зүйл гэх юм бол камер маань хүүтэнд их зарцдаг. За өвөл Монгол жишээ нь одоо өвөл үүрээр та нэг маш чухал зураг авах байлаа гэхэд яг ингээд камера гаргаад ирсэн чинь камер чинь зарцчаад асахгүй байвал таны тэр зураг мэдээж амжилтгүй болно. Тэгэхээр зэрэг энэ бүгдийг тооцох хэрэгтэй. DSLR буюу энэ том бодинууд бол өвлийн хүйтэнд бол яалтчгүй mirrorless камеруудыг бодоход хамаагүй илүү найдвартай ажилладаг. Тэр нь бол ер нь барьсан DSLR камеруудыг барьж байгаа зурагчид өвөл зураг дардах хүмүүс бол бүгд хэлдэм байна лээ. Хамаагүй бэрх чадвар бол арай л одоо ангидаа тэгдэм байна л. Тэгэхээр зэрэг гих мэтлэн ингээл жоохон гэлтгүй зүйлсүүдийг л та судалж ээж камера сонгох хэрэгтэй. За эсвэл танд одоо жишээ нэг юм боди байлаа гэж бодоход тухайн бодинд тааруулаад линзээ сонгож болно. Эсвэл нэг линз байх юм бол линзнээ тааруулаад бодиг авсан ч болно. Тэгэхээр л энэ бол бас л таны өөрийн жоохон судалж агаад хийх сонголт болчиход байгаа. Тэгэхээр таарсан бодинд таарсан линзэнд байж иж төгс ажиллана. Тийм ээ. Тэгэхээр боди маань өөрөө хүчин чадалтай болвол давхар өөрөө хүчин чадалтай линзээ шаардна. Линз чинь өөрөө маш одоо хүчин чадалтай холыг татдаг одоо өрт сайтай одоо үнэтэй мэрэгжлийн линз байх тусмаа мэрэгжлийн бодиогоо шаардна. Гэх мэтлэн энэ уялдаануудыг л та маш сайн ойлгоорой гэж танилцуулах байна. Ингээд асуулт тодруулах зүйл байвал комент хэсэгт бичээд яаж болно. Би мэдэх зүйл байвал харамгүй хариулаад байна. За юм байна. Тэгээд дараагийн удаа бол арай дэлгэрэнгүй юм тодорхой сэдвээр бас мэдэх зүйлээ бас хэлье гэж бодож байна. Жишээ нь зөвхөн энэ линзний талаар ч юм уу, эсвэл зөвхөн одоо юу гэдэг вэ? Спичний талаар ч юм уу, эсвэл memory card, тэ батарей одоо юу гэдэг. Бусад одоо линзний өрц, ISO, хурд, shutter speed одоо тиймэрхүү зүйлсийн талаар бол миний YouTube сувагт хуучин бичлэгүүд байгаа. Тэндээс та бүхэн үзэж болно те. Энэ механик тохиргоон дээр яаж зураг авах юм, яаж хурдаар харуулах юм, яаж ISO өрцөө тааруулах юм гэдэг бичлэгүүд бол байгаа. Та бүхэн үзэж болно. Ингээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Subscribe дарахад битгий мартаарай. Bye.